Байцгааны хүүхдүүдээ за бид өмнөх хичээлдээр Y тэнцүү k хуваах x функцийн графикийн талаар ярилцсан байгаа. Тэрнээс өмнө 6 дугаар ангидаа Y тэнцүү kx дээр b функцийн графикийн тухай ярилцсан. За бүгдээрээ сэргээ санацгаа. Y тэнцүү kx дээр b функцийн график бол шулуун гардаг. За координатын хавтгаа дээр дараах байдлаар дүрслэгддэг. За өмнөх хичээлдэр Y тэнцүү k хуваах x буюу уруу пропорционал хамаарлын график юу гардаг талаар үзсэн. За энэ функцийн график гипербол гэж нэрлээд за дараах байдлаар координатын хавтгаа дээр зурагддаг. Өөрөөр хэлбэл хос гипербол зурагддаг. За энэ удаад бид Y тэнцүү ax квадрат функцийн график хэрхэн зурагддаг талаар хамтдаа сонирхон судлах болно. За тэгэхээр өнөөдрийнхээ хичээлээс илүү тавиараа Y тэнцүү ax квадрат функцийн график. За энэс өмнө хэдүүлээ амьдрал ахуйдаар тохиолддог зарим жишээнүүдэд танилцъя. За жишээлбэл бөмбөг гараас гараад шийдний цаграг хүртэл ямар мөр үүсгдэг вэ? Өөрөөр хэлбэл ямар траекторийг үүсгдэг талаар хамтдаа төсөөлье. За мөн төсөөллөө зураг болгон буулгах юм бол тухайн траектор нь хэрхэн харагдах талаар бодож үзээрэй. За мөн дээрэс нь дугуйтай газраас дээш өсрээд буцаж буухдаа ямар мөр гаргадаг талаар төсөөлөн бодоод үзээрэй. За миний төсөөллөөр бол дугуйтай хүн өсрээд буухдаа дараах байдлаар дараах траекторыг туулдаг гэж үзэж байна. За өнөөдрийн хичээлийн зорилго бол Y тэнцүү ax квадрат функц түүний графикийг байгуулах хэрэглэх. За бүгдээ Y тэнцүү x квадрат функцийн график байгуулъя. За функцийн график байгуулна гэдэг нь тухайн функц ямар хуулиар хамаарч байна вэ гэдгийг эхлээд тодорхойлох хэрэгтэй. За энд бол оролтын утга буюу x-ийн утгыг квадрат зэрэг дэвшүүлэхэд гаралтын утга буюу y-ийн утга гардаг гэсэн хамаарал бүхий функц байна. За бүгдээ тэг 1 2 3 за хасах 1 хасах 2 хасах 3 гэсэн утгуудыг x-ийн оронд аваад за y-ийн утгыг олох юм бол дараах утгууд гарч ирэх нэ. За бүгдээ хасах 2-ын квадрат бол хэд гарах вэ гэхээр 4 гарна. За өөрөөр хэлбэл эргэж тооны квадрат эрэг тоо сөрөгч тооны квадрат сөрөг тоо гэдгийг бүгдээрээ мэднэ. За энд анхаарах нэг зүйл бол чи x-ийн орнд ямар y-ийн утга авсан бэ? Тэрийгэ мөн адил сөрөг тийм утга авах ёстой гэдгийг анхаарч үзэх хэрэгтэй. За y-ийн утга маань дараах байдлаар гарч ирсэн байна. За одоо бүгдээ хүснэтэй байгуулсан бол дараах цэгүүдийг координатын автгаад тэмдэглэнэ гэсэн үг. Тэг 1 1 2 4 3 9 хасах 1 1 хасах 2 4 хасах 3 9 гэсэн цэгүүдийг координатын автгаад тэмдэглэнэ. За эдгээр цэгүүдийг харахад мэдээж бидний өмнө үтсэн гипербол шулуун бол гарч ирэх боломжгүй гэдг нь харагдаж байна. За одоо бүгдээ эдгээр цэгийн холбоод зуръя. За та бүхэн харж байна. За энэ функцийн графикийн нэр нь бол мэдээж Y тэнцүү x-ийн квадрат. За энэ мөрийг бид нар парабол гэж нэрлэдэг. За шумуу функцийн графикийг шулуун гэж нэрлэдэг. Урвуу функцийн графикийг гипербол гэж нэрлэдэг. За харин Y тэнцүү ax квадрат функцийн графикийг бол парабол гэж нэрлэх нь байна. За дараах шар цумаар зоосон цэгийг бол параболын оройн цэг гэж нэрлэнэ. За одоо бүгдээ Y тэнцүү x квадрат ба Y тэнцүү 3x квадрат функцийн графикуудыг нэг координатын хавтгал дээр байгуулах чинь. За мэдээж хэрэг эхлээд ямар хуулиар өгсөн байдгийг дотроо тооцож үзээ. Цэгүүдээ аваад хүснэгтэй байгуулад координатын хавтгал дээрээ зурна. За Y тэнцүү 3x квадрат функцийн график бол a нь 3-таа тэнцүү байна гэсэн үг. За цэгээ авлаа. X-ийн оронд хасах 3-ыг авсан байна. За хасах 3-ын квадрат буюу x-ийн квадрат бол 9 9-ийн 3 үржлээд 27. Хасах 2-ын квадрат бол 4 4-ийн 3 үржлээд 12. Хасах 1-ийн квадрат бол 1 1-ийн 3 үржлээд 3. За тэг 1 2 3-ыг мөн адилаар болсон байна. За эдгээр цэгүүдийг хатгаад координатын хавтгал дээр байрлуулсан байна. За бүгдээ харж байгаа улаанаар дүрсэлсэн функц бол Y тэнцүү x квадрат функцийн график, ногооноор дүрсэлсэн график бол Y тэнцүү 3x квадратын функцийн график байна. За энэ хоёроос харахад хэрвээ a-гийн утга их байх юм бол Y тэнхлэг рүүгээ дөхдөг байх нь. За хэрвээ бага байх юм бол Y тэнхлэгээс холддог байх нь гэдгийг анзаарч байна. За энэ баталгаагаа дараагийн 3 жишээн дээр авч үзье. За Y тэнцүү x-ийн квадрат, Y тэнцүү 2-1 x-ийн квадрат, Y тэнцүү 2x-ийн квадрат. За мөн адил
А бол нэгтэй тэнцүү байна. Эрдэнэс x квадрат үед. За цэгүүдээ аваад хүснэгтэй байгуулсан байна. За x-ийн оронд хасах 3-ыг авахаар хасах 3-ын квадрат 9. За жишээлбэл энд нэмэх 2-ыг авахад 2-ын квадрат нэмэх 4 байх жишээтэй. За уг функцийн график маань дараах байдлаар зурагдсан байна. За харж байна. Хасах 3 үед нэмэх 9. Хасах 3 үед нэмэх 9. Хасах 2 үед нэмэх 4. Хасах 1 үед нэмэх 1. 0 үед 0. 1 үед 1. 2 үед 4. 3 үед 9. За координатын хавтгал дээр 0 0 гэсэн зэгийг заавал авах шаардлагатай байдаг. За тэнцүү 2 үед өрнөлбөл 2x квадрат үед. За дараах хүснэгт мэдээж байгуулагдана. За бүгд жишээ авъя. Хасах 3-ын квадрат бол нэмэх 9. Нэмэх 9-ийг 2-оор үржлээд 18 байх жишээ. 1-ийн квадрат бол 1, 1-ийг 2-оор үржлээд 2 гэх мэтлэнгээр хүснэгтэй байгуулна. За дараагийнх нь А нь 2-ны 1 буюу бутархай тохиолдол бүгд авч үзэж байна. Гэхдээ энэ бол тэгээс их байгаа гэдгийг анзаарах хэрэгтэй. За бүгд харж байна. Хасах 2. Хасах 2-ын квадрат бол нэмэх 4, 4-ийг 2-ны 1-ээр үржлээд 2. Хасах 1-ийн квадрат бол 1, 1-ийг 2-ны 1-ээр үржлээд 2-ны 1. За дараа функцүүдийг зурсан байна. За функцийнхаа хажууд мэдээж функцийнхаа тэгштэглийг бичих ёстой. За y тэнцүү 2x-ийн квадрат бол y тэнцүү 1x-ийн квадратаас илүү y тэнцлэг рүүгээ дөгсөн байна. За харин 2-ны 1x-ийн квадрат бол y тэнцүү x квадратаас илүү y тэнцлэгээс холтсон байгааг харж байна. За хэрвээ А нь ихсэх тусам y тэнцлэг рүүгээ дөхдөг юм байна. Харин багасах тусам y тэнцлэгээс холддог юм байна. Гэхдээ энэ зөвхөн y-ийг тохиолдолд бүгдээрээ зурсан гэдгээ санах хэрэгтэй. За одоо харин y тэнцүү x квадрат ба y тэнцүү хасах x-ийн квадрат функцийн график байгуулж үзье. Өөрөөр хэлбэл x квадрат байна гэдэг бол a бол y-ийг тоо байна гэсэн үг. Энд бол хасах x-ийн квадрат байна гэдэг бол a сөрөг тоо буюу тэгээс бага тоо байна гэсэн үг. За дээрхтэй адил хүснэгтэй байгуулна. За хасах x-ийн квадрат дээр харж байгаа a бол сөрөг тоо. За цэгээ авна. Хасах 3-ын квадрат бол нэмэх 9. За тэгээд А нь хасах 1 учраас хасах 1-ийг 9-оор үржүүлээд хасах 9. Хасах 2-ын квадрат бол нэмэх 4. Нэмэх 4-ийг хасах 1-ээр үржүүлээд хасах 4. Хасах 1-ийн квадрат бол нэмэх 1. Хасах 1-ээр үржүүлээд хасах 1. Тгийн квадрат бол тэг. 1-ийн квадрат бол 1. Хасах 1-ээр үржүүлээд хасах 1. 2-ын квадрат 4. Хасах 1-ээр үржүүлээд хасах 4. 3-ын квадрат 9. Хасах 1-ээр үржүүлээд хасах 9. За та бүхэн харж байгаа бах. За эхний пункт дээр бол сөрөг утга авсан ч эерэг тоо гарч исэн бол дараагийн пункт дээр эерэг тоо байсан ч сөрөг тоо байсан ч сөрөг гарч байгаа гэдгийг харж байна. За бид нэр өмнө нь y тэнцүү x квадрат функцийн графикийг харсан учраас бүгдээрээ мэдж байгаа бах. За харин хоёр дахь функцийн график доор байдлаар зурагдсан байна. За бүгдээр харъя. Хасах 2 үед хасах 4. X-ийн утга хасах 2 байхад y-ийн утга хасах 4 байсан. За нэмэх 2 байхад бас л хасах 4 байсан. Тэггүй тэг. Өөрөөр хэлбэл сөрөг тоо байх юм бол А нь хэрвээ сөрөг тоо байх юм бол тухайн функц маань доош харсан парабол байдаг гэж бас харж болно. За x квадрат функцийн А нь тэгээс их тоо байх юм бол тийшээ харсан парабол. Хэрвээ А нь тэгээс бага буюу сөрөг тоо байх юм бол доош харсан парабол гарч ирдэг. За гэрийн даалгаварт дараах дасгалуудыг гүйцэтгээд маргаашийн 11 цагаас өмнө хувь чат руу илгээнэ.